үрдүн шалгахад тэр тусмаа төрийн ажил дээр нэг 3 юм байгаадаг шиг байна. Нэг нь өөрснийх нь өөртөө өгж байгаа үнэлгээ. Хоёрдугаарт нь аудитын байгууллага бие даасан байгууллага өгж байгаа үнэлгээ. Гурваарт нь олон улсын байгууллага өгж байгаа үнэлгээ. Тэгэхээр яг энэ гуравтай холбоотойгоор өчтөрч бас байнгын хороондор асууж ил бас хариултууд ч авч чадсангүй. Тэр тодорхой тодорхой ажлууд бахан гүйцэтгэл хувь процентууд яах вэ? Тодорхой тодорхой ажлууд ерөөсөө яг ажил хэлэх тодорхой ажил хэлэхлээр байхгүй болчиход байгаа шүү дээ. Нүг арьс ширний үйлдвэр хайч, хилийн гүй хайч, 3000 км автоцом хайч, эрчим хүчний их үйлсүр нэмэгдүүлэн гэсэн хайч, утаг 5 дахин бууруулна гэсэн хайч үгээд дандаа тоотоо зүйлүүд төр ингээд өөрсний үнэлгээнүүд нэг 60-70%-тай 80%-тай юм шиг бахан үнэлгээнүүд тавьчихсан. За тэр олон улсын байгууллагуудын үнэлгээг одоо бүгдээрээ л устдаа ирээ сонсож байгаа. Танаа улсын төсөвч ихтсэн байна, авилгач ихтсэн байна. Ядуурлч нь буураагүй байна. Ингээд тов тодорхой тоонууд энэ дээр бас хариулт авч чадаагүй. Тэгэхээр энэ дээр би нэг ганц хоёр дахь үнэлгээний байгууллагаас л асуумаар байна л да, аудитын байгууллагаас. Юу нэг аудитын байгууллага Монгол улсад өнгөрсөн хугацаанд асар их хэмжээний хулгай төсөвтэй холбоотой төрийн өмчт аж ахуйн нэгжүүдтэй холбоотой асар их хэмжээний хулгай зэлгээ гарч ийн ус нийтээрээ бохимдж байна. Аудитын байгууллагаас яг ямар хэмжээний дүгнэлтүүд хууль энэ үнэхээр хууль зөрчсөн байна гэсэн ямар дүгнэлтүүд гарч ирсэн. Аудитын дүгнэлтийг харахад нэг хязгаарлалттай дүгнэлт гээд нэг ганц хоёр юм харагдаж ирж байна. Гэтэл энэ их хулгай хайгуур хаагуур нь энэ аудит яг яваад байдаг вэ? Одоо аудитын байгууллага нь сайн ажилласан гээд байгуулгын дарга нь их хурл дэвшэх гээд ажиллаагод явж байгаа гэсэн. Тэгэхээр энэ их олон хулгай зэлгийн хажуугаар та нар өнгөрсөн хэдэн удаад хийсэн одоо бүхий л төрийн өмчт аж ахуй нэгжүүд улсын аудитээс аудит хийж байгаа бох. Ямар зөрчил илрүүлж ирсэн? Хуулийн байгууллагад ямар асуудлуудыг шилжүүлж ирсэн? Тэгэд энэ их шүүхээр шидэгдэж байгаа болоо шүүхэн шатанд явж байгаа энэ их том дүнтэй хулгай хэрэгүүдэд та нар ямар дүгнэлттэй байгаа? Ажлаа хэрэг хийж гэнэ гэж бодож байгаа юм. За өөрснийгөө засаг бол өөрснийгөө үнэлээ цайхан гэж хэлнэ. Олон улсын байгууллагууд дүнэлтээ тавьчлаа. Та нарын дүнэлгэл барьж бусдын ярьж байгаа шүү дээ. Өөн чи мэрэгжлийн аудитын байгууллага гэдэг. Тэгээ ямар ч одоо бүх зүйл сайхан гэсэн дүнэлт орж ирдэг. Энийн дээр нэг хариулт өгөөч. Булган туяа сайдаас нэг асуулт асууя. Ер нь энэ одоо бус хулгай зэлгээ бас олон зүйлүүд дэсээ гадна энэ Монгол улсын чинь энэ ажиллах хүчин гэдэг зүйл одоо юу болж байна? Гадагшаага тэр олон улсын нэг индексийг санаа зовоосын индекс улмалд ордоод байгаа. Гадагшаага дайжж байна монголчууд. Энэ залуучууд чинь гадагшаага дайжж байна. Тэр тусмаа нэг жоохон боловсрол олсон хэсэг нь тэр оюун ухааны дайжилт гэдэг зүйл нь болоод байна. Тэр тусмаа тэр гадагшаага гарч байгаа хүмүүсийн чинь 65% нь гэж юм лээ. Доктор, магистр, бакалавр, тийш зэрэг цолтоо 65% явлаа. Монгол улсад чинь энэ чинь аюул болж байна. За тэр тусмаа өнгөрсөн хугацаанд гарч ирсэн тэр гадагшаага урсч ирсэн урсгал чинь төр зуур явж байна гэдэг тэр хүсэл эрмэлзэлтэй англид олон байсан бол одоо ер нь Монгол улсаас бүрмөсөн явчихъя гэдэг тоо хэмжээ энэ дотор чинь тийм асар өндөр тийм аюулын төвшөнд орж ирээд байна судалгаан дээр. Монголоос гадагшаад дайжиж байгаа энэ индексийг олон улстай харьцуулахлаар яг одоо Пакистан, Мьянмар зэрэг орнуудтай зэрэгцэж байна. Тэд нар чинь дотроо иргэний дайнтай, шашин хоорондын мөргөлдөөнтэй ийм улсуудтай манай Монгол улс яагаад энэ арчлын замаар явсан Монгол улс олон олон сайхан өрийн хөтөлбөрийн биелэлт өндөр өндөр үзүүлэлт эдийн засгийн өсөлт ярьж байгаа Монгол улс яагаад өнөөдөр ийм болчиход байгаа юм бэ? Заагаар асуулт. Аудит. За 5 номер. 5 номер. Дараа нь болонтой. Тэгээ 5 номер байна. За зөвхөн гүшүүний асуултанд хариулъя. Үндэсний аудитын газар энх болд. За ер нь улсын хэмжээнд томоохон анхааралтай байгаа асуудал дээр аудитын байгууллага ямар аудит гэж дүгнэлтийг гаргадаг вэ гэж асууж байна. Тэгэхээр сүүлийн жилүүдэд одоо олон нийтийн анхаарал татж улсын хурал дээр нийтийн сонсгол хийгдэж байгаа асуудлууд дээр бол бүх асуудлууд дээр бол аудит дүгнэлтэд гаргасан. Тухайлбал бол хөгжлийн банкны зээлийн эргэн төлөлт хангалтгүй байна гэдэг дээр бол сүүлийн 3 жилээр нь бол аудит хийж дүгнэлтүүдийг гаргасан. Аудитын бүрэн эрхэд бол гэмт хэрэгэн шинжтэй асуудлыг бол
мөрдөн мөшгөх эрх байдгүй учраас бид нар бүгдх байгууллагуудад бол хууль хэлтийн байгууллагууд шилжүүлж ажилладаг. За мөн нүүрсний уул уурхайн компаниудтай холбоотой асуудлууд дээр мөн одоо аудитыг гэж дүгнэлтээ гаргаж энэ дээр аудитын дүгнэлтэд үндэслэж хэлтийн сонсголууд явагдаж байгаа. За төрийн өмчт компаниудын ашиг алдагдлалтай байдал дээр бид нар жил болгон дүгнэлтүүдийг өгдөг. Энэ ер нь зөвлөмжийн хэрэгжилт хангалтгүй байгаа учраас бид нар төрийн өмчийн болон төрийн өмчийн оролцоотой орон нутгийн болон орон нутгийн өмчийн оролцоотой аж ахуйн нэгжүүд дээр засаглалын асуудал дээр нь ер нь тогтолцооных нь хөвд нэгдсэн байдлаар аудит гэж дүгнэлт гаргаж улсын хурлаар танилцуулъя. Өнгөрсөн жил бол бас 21 онд энэ асуудлаар бол компани засаглалын тогтолцоочлохгүй байна. Олон улсын ОСД-ийн зарчим хангагдахгүй төсвийн байгууллага шиг ингэж явж байна. Төрийн өмчит компаниудын засаглал гэдэг чиглэлээр нь бодлогын төвшөнд бол бас дүгнэлт зөвлөмжүүдийг өгч энэ дээр улсын хурл анхаарлаа хандуулж ажиллах чиглэлээр бол асуудал тандж ирсэн. За төрийн аудитын байгууллага 2023 гэхэд бол нийт 4134 аудит гүйцэтгэснээс бол 246 гүйцэтгэлийн аудитыг хийж аудитын нийт илрүүлэлт бол 17.6 мянга, хүлэн зөвшөөрөл өргөж 1 хэд 80, санхүүгийн 1 төгрөг дутмдаа олвол бий болгосон өргөж нь улсын төсөөс 1 төгрөг авсан 1 төгрөгийг 38.4 төгрөг болгон одоо төсөвт оруулсан ийм өргөжийг бол бий болгож байгаа. За сүүлийн жилүүд төрийн аудитын байгууллага бодлогын төвшөнд ер нь хэл шалгалтын зөрчилдөл яриад байх биш, бодлогын төвшөнд нь тогтолцоо засаглалын асуудлыг нь одоо анхаарч тэрийг сайжруулах чиглэлээр бол аудитыг хандуул яг гүйцэтгэлийн аудитыг бол нэгдэх хийж байгаа. Тухайлбал өнгөрсөн жилд бол доктортой хөгжлийн зорилтын чиглэлээр бол 4-5 аудитыг хийсэн. Одоо энэ чиглэлээр мөн төрөөс эмийн талаар баримтлаж байгаа бодлогын асуудал дээр манай аудитын тайлангаар бас хяналтын төрөөрөө ажиллаад манай аудиторууд бас улсын хурлын хэл шалгалтын байгууллагын үйл ажиллагааг дэмжиж ингэж болов хамтран ажиллаж явж байна. Хууль хяналтын байгууллагад шилжүүлсэн асуудал бол нийтдээ саяны нэрд үрдсэн угаар бол 25 асуудлыг хууль хяналтын байгууллагад шилжүүлэн ажиллаж байна. Болгон төвөөсөө төрүүлнэ. За цогтгөрлөлт шүний асуултанд хариулъя. За манай ажил хүчний оролцооны төвшин за эрэгтэйчүүдийн дунд бол харьцангуй гайг байна. За эмэгтэйчүүдийн дунд бол сүүлийн 10 гаруй жилийн хувьд 10 гаруй пунктээр буурсан. Өөрөөр хэлбэл хөдөлмөрийн насны гэдэг нь 15-аас дээш насны эмэгтэйчүүдийн 2 тутмын ерөнхийдөө нэг нь ажил хийж байна гэсэн ийм тоон үзүүлэлтүүд. За гадагшаа явж байгаа залуучуудын хувьд бол судалгаагаар үзэхэд ер нь бол залуучуудын 64 нас хүртэлх 15-64 нас хүртэлх иргэдийн дунд явуулсан асуулгаар 67% нь хэрвээ боломж байвал гадагшаа явмаар байна. За энэ нь бол цалин хөлсний бодлоготой шууд холбоотой. За олон улсын судалгаагаар манай нэг хүнд ногт дотоодын нэр бүтээгдэхүүн одоогийнхаас 2.3 дахин ерөнхийдөө нэмэгдчихэж гадаадд улс оронд очиж ажиллах хүсэл эрмэлзэл баг болдог гэдэг энэ одоо Польш, Унгар гэх мэтчлэн улс орнуудын туршлагаас тэгш харагдсан ба. За, Цэмдэн Хүрэл Баатар шадар сайд эдийн засгийн хөгжлийн сайд хариулна. Гэний вахан хэрэг яриад сонсгол хийгдээд ямар үр дүн гарч ийнэ гэдгийг минь хэлээ л дээ. Одоо хөгжлийн банк л вахан ярьсан ямар үр дүн гарваа гэдгийг л би хэлж. За 23 онд энэ хөгжлийн банк бол 500 сая долларын бондо бүрэн төлсөн. Самруу бондын 30 тэрбум иений өрийг бүгдийг төлчихэж байна. Энэ үр дүн нүүрстэй холбоотой зөндөө юм ярьсан. Гэхдээ эргээд юу болж чадаагүй л Эрдэнэс таван толгой дээр өөр урд нь хоригдлагдаад байсан 1.2 их 80 төгрөгийн үр үржилгээ тоол бас бүгд дарсан. Гадаад гүйцэтгч нартай холбоотойгоор бас өрөөд бас бүгдийг дарсан. Нүүрсээ биржээр зардал Тэврийн гэрээ, экспо, олборлолтын гэрээнүүдээ бүгднийг цахимаар хийж ямар нэгэн одоо нэг машин ч нүүрс тэнрүүгээр хулгайгаар гарах боломжгүй болох зэрэг ийм ажлуудыг бол энэ цаагаар бол хийсэн. Харин тэр шүүх хурлууд нь хаалт яваад байгааг бол үнэхээр гайхаж байгаа гэдгийг бол энд хэлмээр байна.
За зөвхөн шүн тодорхой. 1 минут. За тэр аудитын байгууллага гээд татвар төлөгчдийн мөнгөөр хөөждөг асар том бүтэц аудитын байгууллагын санаачилгаар аудитын байгууллагын дүгнэлтээр нийгэмд энэ авилгалын асуудал гарсан гэдгийг одоо хинч тийм зүйл угаасаа өнгөрсөн хугацаанд байхгүй. Тэгэхээр энэ өөрөө ер нь ямар төвшөнд энэ авилга урчаад байгаа аудитын байгууллага яаж ажиллаж байгааг юм бод дүгнэлт нь эндэ байгаа байхаа. За тэр гадагшаага явж байгаа залуучуудын урсгал энэ нэмэгдэлт энэ бол үнэхээр санаа зовоосон асуудлаа. Энийг энэ салбарын сайд, салбарын яам ямар бодлого барих ёстой байдгийг энэ бол үнэхээр тийм арай нэг жоохон боддог сэтгэгдэл гадагшаага зүхтаад цаадалт нэг зөвхөн хүмүүлдэд энэ улс орнд яг одоо юу болж хувирах хэв. Энийний цаан чинь авилга, энийний цаан чинь дабл стандарт, энийний цаан чинь залуучуудад боломж байхгүй нийгмийг л өнөөдөр Монгол улс бүтээж байна. Энэ олон мөрийн хөтөлбөрийн зүйл заалт яг энэ бодит үр дүнгууд чинь энэ заалтууд чинь л бидний бодит ажлын үр дүнгийг харуулдаг шүү дээ. За болгоомж төвөөсөө тариулах юм. За болоо. Энд чинь нэг яамны асуудал шүү дээ. Цагц асуудал гэхдээ яг залуучууд нийгмийн бодлого асуудал. За. Хөрл батрын болгонд байсан. За, цогтрол шүний хэлж байгаа бол үнэ. За, гадагшаа сурж байгаа залуучууд бас байна. Сая ялангуяа цар тахал ковидын үед гадагшаа сурах, явах, одоо ажиллах энэ урсгалууд бол хаагдсан. Тэгээд тэд дараа бол гадагшаа явж сурах гэж байгаа залуучуудын тоош нэмэгдсэн. За, нөгөө талаар цар тахлын дараагаар бусад улс орнууд эдийн засаг хөгжлөө явуулахын тулд хүний хүн хүчний ерөнхийдөө татах нь бодлогыг явуулж байна. Гадаадын одоо баг улс орн болгон Монголоос авах ажил хүчнийхээ квотыг нэмгэлээ гэдэг саналыг тавьдаг болсон. За монголчууд ч гэсэндээ одоо гадаадын улс орнууд ч гэсэн Австралиас хавуулаад визнийхаа нөхцөлийг онц хөнгөлсөн. За салон хамгийн хувьд бол илүү уян хатан өндөр бөгөөд виз нь маш хөнгөлттэй байх ийм одоо нөхцлүүдээр ажиллах хүчнийг татгарах хэмжээ бас аваад байна. За дэлхийд дайраа ерөнхийдөө бол хөвшрүүлтэх хурдтай явагдаж байгаа учраас залуучуудын ажиллах хүчний хомсдол үүссэн учраас бас юм бодлогыг явуулж байгаа юм чинь. Тэгэхээр манайхын хувьд бол яг л үнэт өрсөлдөхөөс л арга байна. А тийм дэг алгаа. Осолт үнийг явж байгаа учраас. За олон шалтгаантай тэгээд энийг нийгмийн ерхий байдал чинь тийм байна. За одоо сандгийн мемцэгт гишүүн зам төрийн хөгжлийн сайд